Алив өвөөгийнхэн хуурыг аваад өгдөө. Ийхүү инхээгийн өвөө морин хуураа аваад уран татлах хөгжимдөд морин төвөргөө наашилж инг гунган ботго уйлж байлаа. Ингээд өвөө нь морин хуур үүссэн домгийг тэдэнд ярьж өгчээ. Эртээ урдын цагта Намжил нэрт нэгэн хүү байжээ. Түүнийг уянгат сайхан хоолоогоороо дуудуулахад морьтой хүн бууд сонсдог, явган хүн сууд сонсдог байж гин. Олон түмэн Намжлыг магтан сайшаахта хөхөө шувууны дуутай адилхан хөхөө Намжил гэж нэрлэх болжээ. Намжил хүү үзүүртэй модны дээгүүр үүлтэй тэнгэрийн доогуур жигүүр дэлгэн нисдэг жонон хар гэдэг нэгэн гайхалтай сайхан хүлэг морьтой юм гин. Нисдэг морио унаад хүссэн хүн бүхэнд очиж дуудуулж өгдөг болохоор бүгдээрээ түүнийг маш их хайрлан хүндэлдэг гин. Тэгтэл хар санаатай нэгэн атаархуу хүн харь хол нутгаас ирж гин. Намжилд хөгшин залуугүй хүүхэд багчуудгүй хайртай болохоор тэр хүн маш их атаархаж заавал нэг хорлон доо гэж боддог байлаа. Нэгэн удаа Намжил жигүүрт хар морио айлын уяанд уйчаад цугласан олон хүнд аз жаргал бэлгэлэн дуулж байжээ. Хүмүүс түүний дуулахыг уйран сонсоод дахин дуулуулж байв гин. Энэ үед хорон санаат хүн сэмхэн ирээд нисдэг морьныхын далавчийг хайчилчихжээ. Хайчлахт нь хэмжээлшгүй хөвдөж хар морин тэсэлгүй яолон янз хааж гин. Намжил хүү яаран сандран ирвэл хорон санаатан сурггүй алга болсон байжээ. Харин сайхан хар морин шидэж жигүүрээ хайчлуулснаасаа болоод үхэж байв гин. Хүлэг сайн морио хайрлан хөхөө Намжил ихэд гашууджээ. Тэгээд жонон хар мориндоо зориулж морин хуур хөгжмийг уралсан гэдэг. Намжил хүү мориндоо үнэн хүү хайртай байсан болохоор энэ хүү морин хуур хөгжмийн дуун тийм яруу сайхан болсон юм гэлээ хүүхдүүдээ. Тэр өдрөөс хойш Намжил хүү морин хуур хөгжмөө үүрэн явж бүр олон хүнд дуудуулж өгдөг болжээ. Морин хуур хөгжим хаа нэгшиглэн тэр газар муу санаатан үгүй болж сайн сайхан бүхэн дэлгэрдэг болсон гэдэг. Ийхүү өвөө нь морин хуур хөгжим үүссэн домгийг ярьж өгөөд жалам хар хэмээх ардын сайхан аялгауг тогложээ. Анхаа инхээ хоёр жонон хар морины өрөвдөлтөө түүхийг сонсоод гунигалсан боловч хүлэг сайн мориндоо зориулж морин хуур хөгжим уралсан Намжил хүү талархан жалам харын аялгаунд харцсан гэрэлтэн баясаж гин. Өвөө, бид хоёр морин хуур хөгжмийг бүтээсэн Намжил хөөг бас урлах ёстой юм байна. Бас муухай санаатай хүнийгч энэ хар баримлаар хийнэ. Ардын домог бүхэн альва үндэсний онцлогийг илэрхийлдэг юм. Морин хуурын домог бол Монгол хүн морин эрдэнэ дээдэлж явах учиртайг хэлж байгаа юм. Учир утгыг мэдж байгаад уурлан зурна гэдэг маш зөв шүү хөөхтүүд минь. Өвөөгийн ярьсан домог бүхэн өв соёлын агуулгатай байна. Үндэстэн бүхэн өв соёлоо өөрийн гараар бүтээж, үлгэр домогтоо шингээж, үр хоочтой үлдээдэг билээ. Үндэстэн бүхэн өөрийн гэсэн зан заншил түүх соёлтой. Бусдын соёл түүхийг хүндэлж, өөрийн түүх соёлоор бахархаж яваарай.